5 сарын 21-нд болох нийслэлийн иргэний танхимд болох залуу уран бүтээчдийн 3 дугаар зөвлөгөөнд би ч бас нэгдэж байна. Бүгдээрээ нэгдцгээе залуучуудаа. Залуу уран бүтээлчдээ. 5 дугаар сарын 21-нд залуу уран бүтээчдийн улсын 3 дугаар зөвлөгөөн болно. Би тэрэнд нэгдэж байна. Залуусаа надтай хамт нэгдээрэй. Сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Залуу уран бүтээлчдийн улсын 3 дугаар зөвлөгөөнд би ч гэсэн нэгдэж байна. Та бүхэн ч гэсэн уриалж байна.